Дан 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 дан. За, бүр дуулаад тахлаа энэ дуу. Миний тэс хөтөл арчилсан юм шиг байна. Цэцэг жимсээ юу. Тэр мод гэхдээ яалчгүй гоё юм аа. Гоё нас тий. Ийм гоё гоё моднууд ч гоё шүү. Бараг хүнээс илүү гоё гэж нас. Ер нь гоё мод зод харахаар айгүй баярлах юм а, тийм ээ гэрчнээс. Би ядах ийм өмсөд ирсэн чи бас жоохон халууцаад. Гэхдээ гоё юм уу? Хүүхдүүдээ ирээрэй гэж хүсье. The Maria Gang гэдэг. Вьетнам дотор Христ. Бид нар чи угаасаа христэн шиг аагүй шүү дээ. Буддынхлахтай тий. Улсынхаа. Гэтэ эсвэл бүх шашныг хийцэн жижигэн жижигэн дугануудтай байж магадгүй. Таиландд л хүн амынх нь ер нь 5-6% нь муслим шашинтай юм байл шүү дээ. Шалж өглөө. Өнөөдөр юм бүрхэг өдөр байна, наргүй гоё. Тэгэнгүүт бас арай сэрүүхэн. Waterfall болдгүй. Энэ үрэх тойроод үзсэн яваал юм. Waterfall-ыг үзье гэсэн чинь юу юм гинэ? Rainy season нь эхлэхээр ус нь урсдаг. Тэгээд одоо болохоор юм sunny season болохоор ус нь хэрэгчдэг юм байна. Уул нь эндээсээ одоо энэ минь ингээд зогссон байгаа ч гэсэн бүр ингээд энэ хүртлээ бүр ус давдаг гинэ. Тэр нь тэгээд 5 сараас эхэлдэг л гэж байна. Бид хоёр сая энэ юугаар эхлээд өөртөө яваа үзчихсэн байхгүй юу? 500 метрийн зайтай л байсан. Тэгсэн чинь яг хоёулахны явсан чинь энэ чинь нэг юм гурван доор сууцсан аймар эвгүй ороод тахаар жоохон айгаад тэгээ гарахгүй байж байгаа. Тэгсэн чинь энэ чи гайд нохоор гайдаас нь асуусан чинь тийм байдгийн гинэ. Арай гэж дээшээ харж хөв сурлаа. Чадахгүй байгаадсан чи. Таг. За, өнөөдөр нөгөө Dove-ийн Латин Америкээр ер нь туршиж үзнэ. А, энэ final нь шүү дээ. Энэ. Энэ болохоор ерөнхий Латин makeup заяа. Тэгэнгүүт энэ болохоор Dove-ийн makeup байгаа байхгүй юу? Тэгэхээр сайхан холиод ингэж будъя гэж бодлоо. Эхлээд ер нь сормуусаа наачт юм уу? Ийм сормууснууд надад байгаа байхгүй юу? Энийг би Stores гэдэг дэлгүүрээс авч ирсэн. Би доор нэрийг нь оруулчихна заяа. Надад гэхдээ нүдээ том харагдуулъя гэвэл энийг хэрэглэдэг заяа. Гэхдээ нэг нүдэндээ бүр дөрвийг ашиглаж байгаад тэгээ ерөнхий ийм аниме юм шиг ийм сормууснууд. Энэ болохоор ийм юу? Жоох юм foxy eye-тай юм шиг. Хойшоо харагдуулъя гэвэл энийг наагаад. Гэхдээ өнөөдөр болохоор би энийг наая гэж бодож байна. Энэ болохоор энийг наачихаар нэг юм доол юм шиг ийм дэрвэр болчдөг. Тэгэхээр нүдээ ер нь том харагдуулаад тэгсэн мөртлөө хойшоогоо eyeliner-аар зураад ерөнхий нэлээн том нүдтэй юм шиг болгож будъя л гэж бодож байна. За. Ийм хөөрхөн моёстой бүр яг юм doll eye шиг. Энэ сормуус нь ер нь арай дэрвэр юм байл. Нөгөө хоёроо бол за concealer-оор ерөнхий нүдний доод талаа concealer доод. Одоо би цаашаа 19-нд 20-нд Дананг явна байхгүй юу? Данангд нь бас хэр ах нь очиж үзнэ дээ. Гэтэ жоохон ганцаар болохоор бас жоохон эвгүй л байна. Гэтэ гайгүй бах уу. Ер нь жоохон болгоомжтой санаа муутай явбал гайгүй л ах гэж бодож. Гол чухал юм нь ер нь бор крем заяа. Довын чи ер нь нэлээн цагаан крем түрхдэг штэ. Цагаан түрхээд сүүдэр нь бас нөгөө нэг бор шаргал биш. Саарал шорон суур мууртай. Дананг нь болохоор юу юм бэ лээ? Хоттой. Жижигхэн ийм хоттой ер нь жоохон барилга морилго ихтэй. Тэгсэн мөртлөө бас далай эрхтэй. Тэгэхээр тийшээ бас гоё байж магадгүй гэж бодож. Гэхдээ цаг агаар нь эндхийн хувьд бол арай сэрүүхэн юм билээ өнөөдөр харсан чинь. Одоо эсвэл борооны улирал төгсөж байгаа болохоор тэгдэг юм уу? Яа, тэгээ энэ чинь өдөртөө 30, оройдоо 27 болоо байхгүй юу? Тэнгүүт тэнд өдөртөө бараг 23 мороо. Оройдоо болохоор бараг 20 морь. Тэнгүүт ерөнхий арай эндхийн одоо сэрүүхэн. Тэгээ би тэрийг ерөөсөө тооцоолоогүй. Тэгээ одоо баахан зуны яг хөө зуны л хувцаснууд болох л байх л даа. Гэхдээ ерөнхий өглөө оройдоо сэрүүхэн л байх. Аа, нэг өглөө сэрдэг юм шиг тэ. Одоо жишээлбэл хүмүүс ч сүүдэр тавихаараа энэ шанааныхаа доогуур тавьдаг штэ. Би болохоор миний энэ хоёр шанаа аймар ил гараад идэг болохоор энийгээ ер нь жоохон тооныг бууруулад тэгэнгүүтээ энэ хавиар ерөнхийдөө цайвар явуулчихлаа зүгээр харагдаад идэг зав надаа. Тэгээ хятад мейкап анзаарахаа одоо жишээлбэл зүгээр дан латино мейкап ч юм уу эсвэл нөгөө ABC мейкап энэ тэр гэж байдаг штэ. Тэд нар чинь мад царай маран тэр хийхээр хамраа арай өөр өндөрлөдөг байхгүй юу? Нэлээн энд нь ийм зорцсон юм шиг нарийнхан болгоод хажуу талаар нь powder тавьж байгаад тэгэнгүүт хятад довын мейкап дээр болохоор ингэдэг за. Ингэж сүүдэр тавьдаг. Тэгэнгүүт энэ нь бүр яг ийм углаацтай юм шиг. Энэ гэхдээ надад арай зөв харагддаг за юу. Энийг би өмнө нь их аймар тавьдаггүй болохоор анзаардаггүй байсан. Тэгээд ингэж будаа эхэлснээс хойш аймар анзаардаг болсон. Зөв арай ийм бөөрөнхий харагдуулт юм билээ ялцчгүй. Эрлээ болохоор энэ болохоор яг аймар хэт цагаан байхгүй юу. Тэгэхээр энийг ер нь хамран дээр бол явуулаад имээ заяа. Эсвэл нүүрнийхээ энэ тэндхийн гэрэл дээр бол явуулаад имээ. Энийг би зөвхөн яг энэ хэсэгтээ eyelid дээр нь одоо нүдний энэ хэсэг байгааз энэ дээр нь хайлт цагаанаар гэрэл тавихаар хамарны чи яг нөгөө энэ хэсэг нь зөв харагдчих. Би бүр арай замбраагүй тавиад байна. Ер нь тэгээ гэрэл сүүдэр бараг тосно нь амар дөө хуурайг нь тавихаар одоо жишээлбэл надад болохоор би хамраараа аймар хөлөрдөг хамарны хэсгээрээ. Тэгэнгүүт угаасаа яаж ч будаа гараад араас нь powder мавдер түрхээд эсвэл спрей энэ тэр цэцээ гарсан ч тэгэл энэ хэсэг шууд нороол будаг баг багаар арилчихдаг за юу. Тэгээ нөгөө powder-тчаад араас нь заваараа дахиад кремдэж мөрөдлөө бүр заваараад тэгэнгүүт хуурай сүүдэр чинь шууд пүлгээ тавигдчихдаг шүү дээ. Тос нь юу нэрээ амар. Надад гэхдээ бараг энэ хамгийн аймар амар санагдсан. Зурч мурахад ч амар. Энэ чинь нөгөө TikTok дээр нэг хэсэг аймар хот болоод ерөнхий нүд ингээд сэргэчихэж байгаас доор нь тавихаар. Гэхдээ би энийг бүр төгсгөлд нь дахиад доод талын нэмнэ за юу. Хоёр нүдээ хоёр өөр зурчлаа, ямар тэнэг юм бэ. Гэхдээ энийг нь арилгаж болохгүй байхгүй хамгийн хэцүү нь. Гэхдээ ерөнхий яг нэг аймар ялгаж харагдахгүй л юм л та. Одоо дахиад нөгөө eyelid тодруулаад энэ нөгөө нэг аймар халуун байгаа болохоор шууд будвуугүй урсаад юм хараар будсан юм шууд доош урсаад л юм. Гэхдээ яг үгүй холоос харуул дажгүй шүү дээ. Цаашаа биш дээ. Би ер нь дандаа зүгээр уруулан будгаараа тавьчихдаг байхгүй юу? Чи намайг будна, би чамаас холдоно. Довын чи ер нь хамарныхаа үзүүр дээр тавьдаг шүү дээ. Харъя чиний нүр. Өө зөө. Хм. Шүн үе. Наа чи тэгээд яадаг мейкап? Довын латин хоёр. Гэсэн шүү дээ. Энэ ийм гоё саатай байхгүй юу? Гэхдээ ийм бүр blush шиг тод гардаггүй за юу. Зүгээр ийм гоё bronzer шиг. Тийм. Би энэ бүр гоё highlight тавья гэж бодож байна. Бодож чинь жигшигтэй тэгснэ бодоод. Хөшөө энэ толон дээр яа. Зүгээр камер дараа бодохоор шал өөр юм бодоод. Би үсээ чамайг харж байгаа. Харин тийм. Пиноккио юм юм. Бэби өмрөө. Миний найз чинь зураг зурчтай юм шиг. Би бол мейкап хийдэг байсан шүү дээ өмнө нь. Халтур хийдэг байсан шүү дээ. Тийм, халтур хийдэг байлаа. Наа чи киноны мейкап та нарын үзчихсэн зөндөө киноны нүүр будалтай онгороо хийжсэн шүү. Чинь хийдэг байлаа. Энэ хэсгийн хацрыг ярин жоохон дарах хэрэгтэй юм. Би бүр толинд дарахгүй будсан юм. Blush нь арай л солиорсон байдаг бас харин тийм. Хөмсгөө нэрээ уул нь будах хэрэгтэй ш. Надад гэхдээ хөмсгийн арандаа байхгүй л дээ. Донгороо хөмсгтэй болохоор хөмсгөө үзэж буддаг. Би чамайг boost, чи миний juice. За болио. Уруулаа будахгүй бол ёстой хөгийн харагдчих да. Доктороос урсан байхгүй юу? Уруулаа яаж хүрээлэхээ тэр нь ингэдэг за юу. Одоо дээд хэсгийг нь хөнгөн гэж хүрээлээд тэгсэн мөртлөө энэ хоёр л нь хүрэхгүй. Тэгээ гоё тарааж өгөөд доод тал болохоор ерөнхийдөө бүтэн ингэж хүрээлчихнэ. Хамгийн гол нь энэ доод талын хэсэг, тэгээд энэ дээд талын хэсэг за юу. Тэгэнгүүт уруул чинь тийм яаж харагдана гэхээр Би яг ингээ харахад жаргаж байгаа нарны туяа шиг харагдаж. Яа. За одоо ингэж тодруулчаад гол нь gloss за юу. Энэгүүрээ буцаад тавьчих болж чинь энэ яг ягаан туяатай. Эсвэл энэгүүрээс болж юм л доо. Энд чи юм наалдсан юм шиг. Аа, үзэсгэлэн. Аа ёо. За одоо үсээ эдүүдээд. За би ер нь үсээ эндүүдэхээ боллоо. Тэ. Эндүүдэд угаасаа л энэ чи бол нэг 10 минут л барих юм билээ. За ийм болж байна доо. Харлуулчихаар яалч гэхдээ гоё тод харагддаг юм байна уу? Энийг өмсөд үзээд.